би та бүхэн сайн сонсож байгаа бол авилгалын эсрэг хуулийг одоо хүмүүс шүүмжилжилээдэг их хатуу хууль болсон. Энэ хуулийг би санаачилж их хурлаар батлуулж энэ авилгалчдын өвдгийг жичрүүлж айлгадаг ийм эрхцүү орчин бүрдүүлэхэд за хамаагүй шүүмжилдэг хитрхий чанга хууль батлсан гэж шүүмжилдэг. Хэлээч гэсэн би тэр талдаа байдаг. Авилгын асуудал бол цагаан захтнуудтай холбоотой байдаг. Тэр жирийн иргэдэд хашаанд амьдарч байгаа мал хариулж байгаа малчтад огт хамаа байхгүй. Тийм учраас өөрийн төрийн эрх мэдэл албан тушаалаа ашиглаж янз бүрийн эрх ашиг хэрэгжүүлдэг хүмүүсийн эсрэг бол би тууштай тэмцдэг хүн. Бид нар өршөөлөө хуулийн дээр ч гэсэн нэмдэрч гэсэн сайн мэдж байгаа. Бид нар өршөөлөөр ямар хэрэгүүдийг өршөөхгүй вэ гэдэг нэмдэрч гэсэн бид хоёр ойлгохнаа өршөөхгүй төлөө эсрэг санал өгчсэн тав хүн мэдж байгаа. Тийм учраас би хулгайчид нар авилгах сартаа бол хизэж эвлэрдэгөө. Би хууль яриад байгаа. Ёо, энэ бол дарга тандсан хоёр бичиг байна л да, уян гашууны. Тэрэн дээр бол уучлалыг шүүхийн тогтоол хүчин төгөлдөр болоод ял шийдвүлэгч тодорхой хэмжээгээр ялаа эдэлж байх явцд үзүүлдэг. Шүүхийн тогтоол хүчин төгөлдөр болохоос өмнө уучлал үзүүлбэл ерөнхийлөгч шүүн тасалгах ажиллагаанд хөндлөгөөс оролцож гээна. Энэ нь үнцөө зөрчөөд гээна гэсэн ийм л зөвхөн юу тавьсан байгаа шүү дээ. Асуудал. Тэрээс нь тэр өөр төлбөрөөр төлсөн капулан хэм бин гэж яриагүй. Тэгтэл эдний шүүхийн анхан шатны шүүхийн тогтоол 2015 оны 1 сарын 30-ны өдөр гараад гардаж авах нь 2015 оны 2 сарын 10-ны өдөр авсан байна. Тоо мэдж байгаа үстэй тийм. 10-ны өдөр аваад ерөнхийлөгчийн зарлаг 2-р сарын 26-нд гарсан. Бүхлөдөө 16 хоног өнгөрсөн байна. Тэгэхээр 10 хоногийн дотор төрөө яриад байгаа 14 биш 10 хоногийн дотор дав цагаал өрөвдөл гомдол гаргах хугацаа дуусна. За 14 хоногор ч бодлооч гэсэн 14 хоног дуусаад ерөнхийлөгчийн зарлаг 2 сарын 26-ны өдөр гарсан байна. Тэгэхээр юу гэж юм тэгэхээр энэ тавьсан үндэслэл нь ерөнхийлөгч хууль зөрчсөн байна, үндсэн хууль зөрчсөн байна гэж хэлэх ямар ч үндэс болохгүй байгаа. Тэгэхээр ийм асуудлыг нэгдүгээрт хилцэж болохгүй, хоёрдугаарт миний ойлгож байгаа бол үндсэн хуулиар олгогдсон бүрэн эрхийг ерөнхийлөгчийн бүрэн эрх. Дээр нь үндсэн хуулийн зэц шийдвэрлэгүү байхад ерөнхийлөгчийн одоо үндсэн хууль зөрчсөн эсэх асуудлыг улсын хөдлөлөөр хилцэх нь зохимжгүй. Ижилхэн институтууд хоорондоо нёгийгээ ингэж ийм чөтөлцөгийг нэвдсэн ийм асуудалд орж болохгүй гэдэг үүднээс ийм хуулийн дагуу би тайлбар хийгээд байгаа юм. Энэ хэрвээ энийг хилцэх юм бол үндсэн хууль зөрчсөн улсын хурлын бид байнгын ороо улсын хурл үндсэн хууль зөрчих болно шүү гэдэг дахин хэлээ.